За сайн байцгаана уу. Өнөөдөр манай ээлжид дахиад нэг шинэ видео оруулъя гээд ороод ирлээ. Аа намайг Эни гэдэг. Би албан ёсны салат мастрын дилер. Манай офис Чикагогийн suburb болох Park Ridge-д байдаг. Тэгээд ерөнхийдөө манай Америкт аяар байдаг бүх хотуудаар кастомруудтай, тэгээд бүр гадаадад хүртэл кастомрууд байгаа. Тэгээд манай компани маань энэ Америкт байдаг. Dallas, Texas 2 office байдаг. Тэгэхдээ манай үйлдвэр маань Wisconsin-д байдаг. Тэгээ би өнөөдрийн хийх гэж байгаа видеоны маань сэдэв My Story гэд миний одоо яагаад би энэ салат мастертай нэр холбогдох болсон, яагаад энэ бизнесийг хийх болсон, яагаад энэ компанийг сонгосон гэдэг хүмүүсээс аюух юм асуудаг. Тийм болохоор өнөөдрийн энэ видеон дээр My Story гэд миний түүх болон миний одоо яагаад энэ компанийг сонгосон бэ гэдэг түүхээсээ жоохон ярьж өгч өөрийгөө жоохон бас кастомруудаас танилцуулсан дээр баг. Яг намайг яг бичлэн танилцсан мэддэг, миний шоу өдрийг үзсэн, миний хичээлд ирсэн хүмүүс бол ихэнх нь ерөнхийдөө миний сториг бол сонссон баг. Тэгтээ яг өөр хотуудад байдаг, өөр орнуудад байдаг, намайг мэдхгүй танихгүй хүмүүс байхын бол бас энийг бас сонсхол бас илүү сонирхолтой ах гэж бодоод нэг богинохон юм видео хийх гээд ороод ирлээ. За энэ миний одоо энэ салат мастер энэ тогоо байна. Миний оригинал одоо 16-7 жилийн өмнө авсан салат мастер ба. Би энэ бизнесийг бол 2022 оны 5 сараас эхэлж хийсэн байгаа. Тийм болохоор бизнес хийгээд бол удаагүй жил хагас одоо 2 дахь жилдээ ингээ орох гээд явж байна. Энэ тогооны маань түүх их сонин. Би энэ тогоогоо бол ойролцоогоор 2007-8 онд авсан байгаа. Тэгээ энэ тогоо минь одоо ингээд манай гэрчт одоо 16-7 жил одоо ингээд өдөр тутамд ингээд байнгын хоолоо хийгээд хэрглэж байгаа тогоо маань энэ байгаа. Тэгээ хэрвээ харах юм бол жоохон нарийн харах юм бол энэ тогооны маань энэ таг өөр байгаа. Энэ хонхных нь энэ логоос өөр байгаа. За энэ бариулын хүртэл хуучин яг оригинал 16 жилийн энэ хуучин бариул байгаа. За хэрвээ одоо шинэ тогоотой харьцуулах юм бол шинэ тогооны маань лого ингээд салат мастер гэдэг ингээд таган дээр бичсэн байгаа. Тэгээ бас энэ хонхны маань энэ юу н логоос өөрчлөгдсөн байна. За тийм болохоор ингээд хуучин шин тогооны жохон ялгааг та нарт бас үзүүлчихлээ. За энэ тогоо маань их сонин төвхтэй. Миний одоо хажуудлын айлд одоо бид нар энэ байшинд ороод бид нар анх энэ байшингаа юу нойлоос ингээ газрыг аваад бариулж ирсэн. Тэгээ 2006 онд бид нар энэ чи 2006 оны 6 сард бид нар энэ байшинда нүүж орж ийсэн. Тэгэхэд манай одоо хоёрдог охин манах дөрөв хүүхэдтэй манай хоёрдог охин дөнгөж төрчөөд удаагүй байсан. Тэгээ энэ байшинда ороод удаагүй нэг жил болж илүү 2 жил болж илүү. Тэгэхэд манай энэ хажууд байдаг энэ итгэг айл салат мастерын одоо консалтант ирээд ингээд кукинг шоу хийсэн ба. Тэгээ кукинг шоу хийгээд би тэр юунд манай хажуудлын айл намайг уриач хүрээ тэр гой хоол идээд гой юм үзээх гэд тэгээ намайг урихгүй юм. Тэгээ би хажуудлынхаа айлд очиод кукинг шоуг нь үзээд үнэхээр нь таалагдаад өстө гой юм байна. Амт нь гой юм байна. Үнэхээр нь сайн чанартай супер гой тогоо юм байна гэдгийг мэдээд тэгээд худалдаа авалт хийсэн. Тэр үедээ би бол нөгөө манай аав ээж хоёр надтай амьдэрдэг. Би бол ерөнхийдөө ээжтэйл тогоо авч өгч байгаа байхгүй. Би тэр үед бол нэг хоол мол хийдгүү манай ээж ерөнхийдөө өдөр тутмынхаа хоол хийчдэг байсан учраас ээжтэй мэ ийм гоё тогоо авсан гэд ээжтэй өгчихсэн. Тэгээ ээжтэй тэр үед бол үн мөнийн хилээгүй, үнтэй үнтэй гэдэг нь юу өсөө хилээгүй. Би зүгээр энэ нэг тоог ин $100 авсан гэж хэлсэн байхгүй. Тэгтээ миний чинхэн үн нь би тэр үед одоо family set гэх нэлээд том set-ийг би $4,500 авч исэн. Тэгээд ээжтэй нөгөө нэг үнтэй юм авсан гэдгээ хэлэхээсээ санаа зовоод ээж бас уурлах байх гэж одоод ойлгохгүй байх гэж одоод үнийг хэлээгүй ээжтэй хэлээгүй зүгээр гэртээ авчиад тэгээд өгцөн байхгүй. Тэгсэн манай ээж манай том ихчд энэ энийг авчирсан энэ $100-ын тогоо нь аюу гой тогоо байна. Чи бас очиод авчих гээд манай ээж нөгөө консалтингийг уриад манай ихч очиод шоунд нь очиод суухгүй. Тэгээд тир чи үнэн баригдтив байгаад зү тэ нөгөө $100-ын тогоо чи амар үнэтэй олчихсан. Тэгээ манай ихч бас нөхөртөө амлаад би ахиж амьдрал дахиж өөр тогоо авахгүй энэ л тогоог авнаа гэд тэгээд ам тангараг гаргаад тэгээд тэр үед надтай цуг одоо ингээ 16-7 жилийн өмнө манай ихч болон манай ихчийн гэр бүл тэгээ манай гэр бүл ингээд хоёр юм том сетийг ингээд худалдан авч ирсэн. Тэгээ одоо энэ миний оригинал одоо 16-7 жил одоо манай гэрт байгаа миний оригинал одоо миний салат мастер тогоо байгаа.
За тэгээд 10 хэдэн жил хэрэглээл, тэгээд юу яагаад хэрэглэгч маягаар ингээд олон жил зүг зүгээр явжгаад би 2022 онд нэг бизнес уулзалт юм эрүүл мэндтэй холбоотой эрүүл одоо тий natural одоо эрүүл одоо мэндэд зориулсан тийм wellness маягийн тийм conference дотсон чинь миний хажуугийн ширээнд манай salad master-ийн бас нэг дилер одоо posh дилер маань авгаатайгаа зогсож байсан. Тэгээ би ингээ нэг лого мого нөгөө реклам эдрийг хараа salad master байна гэдгийг хараад очоод би энэ salad master-ыг 16 жилийн өмнө ингээ гishtэ аваа одоо ч гэсэн хэрэгжилж байгаа. Би энэ salad master-ийн customer би өөрөө ингээ owner гэд нөгөө дилертэй хэлэхгүй юу. Тэгээд тэд нар маань бас posh-д байж тараад тэгээд би өөрөө posh хэлтэй. Би 10 жил цэцэрлэгээс 8 дугаар анги хүртэл 8 цэвэр ор сургуульд байсан. Тэгээ ор сургуулаа төгсөөд би 4 жил high school-ийн бүтэн high school-ыг би posh-д төгссөн баа. Тийм болохоор би цэвэр ор сэлтэй, цэвэр posh хэлтэй. Тэгээд нөгөө миний танилцсан нөгөө дилерүүд маань posh-д байсан учраас тэгээ би тэд нартай posh-оор яриад би ингээ posh-ийг бас posh хэлтэй гэдэг. Тэгээ хоорондоо бид нэр тотонсоод оо ямар сайхан ингээ дээрэс нь манай salad master-ийн эзэн юм бэ, өөрөө хэргэлт юм бэ, дээрэс нь бас posh-оор ярьт юм бэ. Тэгээд би чамаг би office дээр өрж जैन чи манай office дээр хүрээд төр тэгээд манай бизнесийг сонирхооч ээ гэд. Тэгээд тэр 2022 оны 4 сар тэгж танилцчихсэн. Тэгэхээр би одоо нэг 2008-7-8 онд энийг худалдаж авчаад тэгээд бүр одоо баг 20 баг 16-7 жилийн дараа ингээ дилертэй ахад ингэж хоёр дахь удаага salad master гэдэг нэртэй тулгараад тэгээд тэдний офист би 4 сарын сүүлээр тэдний офис нэг тэр конференс болсны дараа нэг 7 өдрийн дараа байна уу да тэдний офис тэр Шамбургт очоод тэгээд анх танилцаад энэ бизнес орж исэн. Тэгээл ерөөсөө энэ бизнест ороод ерөөсөө 1-2 өдөр тренинг хийгээл сургалтанд нь суугаал тэгээл ихчтэйгаа бас нэг найцтайгаа одоо манай консалтант манай та нар бас мэдчихэх манай самбу байгаа бид гуру ингээд нийлээд нэг баг болоод ингээд salad master-ийн анхны бизнес одоо монголчууд ингээд анх одоо энэ salad master бизнес 2022 оны 4 сарын сүүлээр бүгдээр ингээд нийлээд гурван орч ирсэн юм аа. Тэгээд тэрнээс хойш одоо ерөнхийдөө бид нар ерөөсөө 6 сарын дотор айгүй том багтаа болоод манай багч нэг хэсэг баг 17 20 хүн шах уу цог бидний багт ажиллаж бид нар айгүй амжилттай ажилласан байгаа бид нар ойролцоогоор тэр дилертэй тэр жилийн орлогын сая доллар гаргасан байгаа. Тэгээд манай баг тэр 6 сарын дотор ерөнхийдөө өөрийнхөө багийг ямар хүчтэй ямар сайн ажиллаж чаддгийг үзүүлж salad master-д нэлээд шуугилцсан. Тэгээд тэр үед бид нар 4 сарын сүүлээр 5 сар гэж эхлээд бид нар чинь баг 8-9 сар гэхэд бид нар дэлхийд номер 1 team болж шалгарч чадсан байгаа. Тэгэхээр чи дэлхийд манайх 54 оронд 610 дилерийн дунд одоо манай Монгол баг тэр үед анх одоо номер 1 дэлхийд 1 номерт орж исэн борлуулалтаараа тийм сайн ажилласан баг байгаа. Тэгээ тэр багийнхаа ачаар ганцхан одоо би биш шүү дээ бас манай тэр олон хүний ачаар бас энэ баг маань дээш гарч ирж бид нэр жил хүрэхгүй хугацаанд ерөнхийдөө 10-аас 11 сарын дотор бид нэр дилер болох одоо юугаа хангаж бид нэр энэ бизнес дээр өөрө тусдаа офис нээж сая 23 оны 7 сард бид нэр анх одоо Park Ridge Illinois одоо манай Чикагогийн бас нэг suburb байгаа Park Ridge Illinois анхны одоо Монгол офисыг нээсэн баг. Salad Master би түрүү хэлсэнтэй 54 оронд байдаг 610 дилертэй. Тэгээд одоо манай офис бол хамгийн анхны Монгол дилер дэлхийд одоо онгоосон хамгийн анхны Монгол дилер байгаа. Тэгээд манай одоо гол төв офис маань Чикагод байгаа. За тэгээд өөр юм одоо танилцуулах хэд тийм болохоор манай түүх маань айгүй богинохон ч гэсэн миний одоо энэ salad master-та миний нэр одоо манай гэр бүлийн холбоос бол нэлээд олон жил одоо 16-7 жил ингээд холбогдоод явж байгаа гэдэг хүн болгон бас мэдхгүй байж магадгүй зүгээр л одоо ингээд бизнес нэг гинт ингээд таалагдал орцсон юм шиг бодоод байж магадгүй. Тийм болохоор тэрийг бас би ингээд өөрийнхөө бас яагаад энэ компанитай нийлэх болсон, яагаад энэ компанид одоо орох болсон учир нь одоо энэ компани, энэ брэнд бас надтай тэр олон жилийн өмнө холбогдоод тэгээд явсаар явсаар буцаад миний амьдралд тэгж сонин аргаар буцаж орж ирээд тэгээд миний одоо өөрийн сонирхол те өөрийн бас гэр бүлийн түүхтэй байна бас энэ компани маань одоо гол зорилго те гол одоо манай компани бас ямар үйл явдал ажилладаг вэ гэдэгт бас аюу холбоотой.
Яа гэвэл манай эм манай аав бол эмч, манай гэр бүлд бол айгүй олон эмчнэр байдаг. Манай одоо айнтууд тийм манай хоёр миний төрсэн хоёр том эгч маань бас эмч, манай аав бас хүүхдийн мэдрэлийн эмч. Одоо манай Монголд одоо 70-аад он, 80-аад он, 90-аад оны үед бол манай аавыг мэдхгүй баг хүн байхгүйсэн бах. Манай аав бол эмчнэрийнхэн донд нэр хүндтэй нилээ одоо олон жил одоо ажилласан. Одоо манай аав одоо 80 хүрсэн тэтгэвэртэй гарсан хүн байгаа. Тэгтээ одоо Улаанбаатарт бол манай аав Гандангийн болны цолон найрамдлын оройн эмнэлэг гээд одоо хамгийн одоо Улаанбаатарын одоо том том эмнэлэгт манай аав ажиллаж зөвлөх эмчтэй хүртэл ажиллаж дараа нь ангаахад багшилж исэн. Тим одоо нэртэй том эмчийн хүүхэд байгаа. Тэгээ манай ээж маань намайг аюух эмч бол гэж аюух ятгсан боловч би эмч болоогүй. Миний мэрэгжил бол шал сондгоо өөр мэрэгжил сонгосон. Тэгэхдээ манай аав бол эмч, манай хоёр том эгч маань эмч. Тэгээ манай дүү бас эмнэлгийн чиглэлээр бас төгссөн баа. Тэгээ манайх гэрээсээ дөрүүлээ. Тэгээд би ганцаараа бизнесийн чиглэлээр яваад би тэгээ өөрийн миний карьер бол өмнө нь би маркетингаар илүү төгссөн байгаа. Тэгээд санхүү бизнес, тэгээд дараа нь усын байгууллага гээд янз янзын одоо байгууллагуудаар ажиллаж байгаа. Дараа нь тэгээд би 2014-15 оноос эхлээд өөрийн хувийн бизнес эрхэлж эхлээ. Тэгээд янз янзын өмн дээр өөрийгөө сорьж бас үзсэн. Тэгээ хамгийн сүүлд ицсэн явсаар ингээд 22 онд би ингээд салад мастертай танилцаад салад мастерийнхаа юуг одоо түүхийг үргэлжлүүлээд одоо энд одоо салад мастерийнхаа бүр дилер болсон одоо ингээд явж байна. Тэгээд дилер гэдэг энэ хүндтэй энэ тэмдгээ би юуны түрүү жилийн 23 оны 4 сард аваа. Тэгээд албан ёсоор офисо 7 сард нээсэн баг. Одоогийн байдлаар манай офис одоо ойролцоогоор нэг 3-4 консалтанд яг одоо active те одоо ингээд ажиллаад явж байгаа. Тэгтээ одоо бага бас өргнүүлээд томруулад явна гэж бодож байгаа. Миний одоо олон жилийн одоо дараагийн 5 те дараагийн жил 5 жил 3 жил 5 жилийн одоо план юу байгаа вэ гэхээр одоо өөрийнхөө дилерийн доороос ахаад одоо олон Монгол дилер гаргах одоо план таагаа. Тэг ялангуяа одоо Улаанбаатарт Монголдо өөрийнхөө төрсөн хоттой те би өөрөө ууган Улаанбаатарыг хөөхэд тэгээд Улаанбаатартаа бас нэг өдөр бас салууд мастерийнхаа дилерийг нэгдэх албан ёсоор нэгдэх нэг тэр өдөр бас ирэх бахаа гэж бодож байна. Тэгээд одоо би өөрийнхөө одоо яагаад энэ салууд мастертай нийлсэн бэ гэхээр одоо миний бас өмнө нь хийжсэн бизнес ч байна уу те өөрийн маань хувь хүний сонирхол маань бас эрүүл мэндтэй холбоотой манай гэр бүл одоо аав ээж маань бүгд одоо ингээ те эгч мэгч нар маань эмч болохоор ерөн эрүүл мэнд эмч нарын дунд би өөрөө өссөн учраас ерөн эрүүл мэндэд аюух анхаарал тавьдаг. Эрүүл мэндэд одоо удаан одоо те яаж эрүүл яаж залуу ингээд өөрийгөө авч явах уу гэдэг тим юм дээр аюух сонирхол тавьж өөрөө их юм уншдаг, юм үздэг, өөрийнхөө биен дээр олон төрлийн юм туршдаг. Тэгээ би өөрөө бас үнгүү байнга одоо ингээ детокс итер явуулдаг. Үнгүү группын дотор детокс хүмүүст яаж одоо моцог барих уу, детокс хийх үү те хүнд металын детокс итер янз янзын парасайтны детокс гэд янз янзын одоо детокснуудыг яаж хийдэг итергээ би үнгүү хичээлүүд бас заадаг ба. Тэрнээс гадна одоо миний гол ажил бол дилерийн одоо гол ажил бол тийм үү. Бид нар одоо сүлжээ бол биш. Бид нэр илүү одоо хэрвээ та нарт илүү ойлгомжтой ярих юм бол илүү одоо машины дилер шиг ажил явагддаг. Манайх одоо директ сейл хийдэг гэсэн. Яг одоо худалдаа авч байгаа шууд харсан одоо худалдаа хийдэг гэсэн. Тийм болохоор одоо жишээлбэл та машины дилерт ирлээ гэхэд одоо Mercedes-ийн дилерт ирлээ гэхэд та Mercedes-ийн дилерт ирээд би одоо юм хар өнгөтэй, шар дотортой, ийм бензин яадаг, ийм дугуйтай, ийм юутэй гэд ингээд би машиныхаа захиалгыг өгөөд тэр дилер чинь Mercedes-ийн үйлдвэрээс таны тэр шинэ машины чинь захиалж өгөөд бензинийг хийж өгөө, тосын сольж өгөө, те файнансингийн санхүү бүх юмыг хийгээд тэгээд танд тэр машиныг чи өгдөг ба. Одоо салад мастерийн маань одоо бизнесийн одоо явц нь бас яг одоо тэр машины дилертэй адилхан директ сейл хийдэг компани ба. Тэгээ манайх одоо би түрүүн хэлсэн 54 орнд 600 гаруй дилертэй ажилладаг ба. Тим болохоор ингээд хэрвээ та салад мастерийн тогоо авмаар байгвал дэлгүүрээс бол худалдаж авах боломжгүй. Яад бол манайхаар ямар ч дэлгүүрээр зардгүй. Бас онлайнаар бид нэр ерөөсө борлуулалт хийдгүү. Ганцхан дилертэй харьцаж дилерээсээ албан ёсны дилерээс одоо салад мастерийнхаа оригинал одоо гарантитэй
тоогоо авдаг байгаа шүү. Хэрвээ одоо ямар нэгэн байдлаар мэдээж одоо интернет хөгжсөн үед тийм үү зөндөө одоо ингээ eBay одоо өөр одоо онлайны одоо юунууд marketplace-уд байгаа шүү дээ. Тэрүүгээр хүмүүс одоо жишээл хэрэгэлчихсэн, хуучаа авцсан, илүүдэл тоогоо ч юм уу те айгүйх борлуулах тийм юмнууд бол байдаг. Тэрийг бол хинч үгүйсэхгүй. Мэдээж тэр бол шин тоогоноос хамаагүй хямдхан гарна. Тэгтээ одоо хэрвээ онлайнаас эсвэл хоёр дахьч өөр одоо албан ёсны дилер биш өөр хүнээс одоо тоогоо худалдаж авах юм бол өөрийн чинь тоогоо одоо гаранти байхгүй гэсэн үг. Манай тоогоонууд маань албан ёсоор дилерээс авсан тоогоонууд маань lifetime warranty-тэй ирдэг байгаа. Тэр маань юу гэсэн үг гэсэн үг. Хэрвээ ямар нэгэн асуудал тоогоонд чинь гарах юм бол албан ёсоор харьцах дилертэйгээ харьцаад дилер тэр тоогооны чинь бүх сервис бүх одоо юмнуудыг нь одоо цогцоолж одоо хийж өгнө гэсэн үг. Тийм болохоор тэрэн дээр бас анхаарах юмуд хүмүүс бас тэрийг сайн мэддэг үү? Хэрвээ албан ёсны дилерээс одоо манайх шиг офисос албан ёсны дилерээс салаад мастра авах юм бол гаранти гэдэг юм чинь lifetime guarantee нь одоо active одоо байна гэсэн үг. Окей. За тэрийг бас арим хүмүүс бас сайн ойлгохгүй мэдхгүй гэж магадгүй. За дээрэс нь манайх одоо үнгүү хоолны хичээл заадаг, үнгүү групп хичээлүүд заадаг. Дээрэс нь манайх сар болгон бас open house-уд хийдэг ба. А за би тэрний бас нэг нэгчлэн бас ямар ялгаатай вэ гэдгийг бас тайлбарлаад өгч. Манайх үнэгүй ямар ч үн төлбөргүй манай ямар ч хоолны хичээлүүдэд ирж сууж болно. Бид нар тэрэн дээр тосгүй, усгүй, давсгүй те эрүүл ямар хоолнууд яаж хийж болдог вэ гэдгийг салат мастрийнхаа тоог ашиглаад бид нар хичээлүүд заадаг ба. Тэр хичээл дээр бид нар хичээл заахаас гадна хүмүүст ирсэн зочингуудтай үнэгүй хоолоор бас үйлчлдэг ба. За тэр маань одоо манай офис дээр байж болно, хувь хүний гэрт байж болно, эсвэл одоо албан байгууллагын офис дээрч бид нэр офисын групп шоунууд бас хийж өгдөг байгаа. Тэр бол ямар ч үн төлбөр байхгүй бидний одоо маркетингийн нэг зарлага болж гардаг учраас одоо хийлгэж байгаа хүндээ бол ямар ч зарлага гарахгүй, ямар ч юм худалдаж авч, ямар ч юм бэлдэх шаардлагагүй бид нар бүх юм аваад очдог. За манай open house ямар ялгаатай вэ гэхээр манай open house болохоор илүү бизнестэйгээ танилцуулах, илүү дилерийнхээ одоо өөрийнхөө одоо консалтингууд те дилертэйгээ танилцах одоо тийм open house маягийн одоо сар болгон бид нар нэг удаа офис дээрээ team юм хийдэг байгаа. Тэрэн дээр одоо манай бизнестэй танилцаж болно, манай тоогоонуудыг үзэж болно, биднээс ямар нэгэн асуух асуултууд байгвал ирж асууж болно. Дээрэс нь бид нартэй ингээ бичлэн ирээд танилцаж болно гэсэн үг. Тийм болохоор одоо маргааш 5-р өдөр оройны 7 цагт манай Park Ridge-ийн офис дээр манайх бас нэг одоо энэ сарынхаа 3 сарын одоо манай open house болох гэж байгаа. Тэгээд хэрвээ Chicago хавьд амьдардаг бол та нар манай open house дээр ирж болно шүү. Энэ бол ерөөсөн public нээлттэй. Ямар ч хүн ирээд сонирхоод үзээд дээрэс нь бас амттай хоол амсаад гараад явж болно гэсэн үг. Тийм болохоор би өөрийнхөө тэр event-ийнхаа линкийг бас энэ видеоныхаа доор бас оруулж өгнө. Тэгээд та нар хэрвээ сонирхох юм бол маргааш манай офис дээр болох open house дээр ирээд манай бас бизнестэй танилцж болно. За би энэ юугаа видеогоо бол нэг нуршихгүй удаан хийхгүйгээр одоо энүүгээр ингээд төгсгмөр байна. Яагаад бол гол одоо энэ видеоны маань сэдэв my story гэсэн болохоо би өөрийнхөө түүх яагаад энэ бизнестэй холбогдох болсон, яаж би дилер болсон гэдэг түүхээсээ жоохон хуваалцах гээд энэ видеог оруулж байгаа шүү. Дараагийнхаа видеон дээр би бас жоохон бизнесээ бас танилцуулна. Яаж одоо мөнгө олж болдгийг, яаж энэ бизнесийг хийж болдгийг, бас яг над шиг яаж албан ёсны салат мастрын дилер болж болох уу гэдэг бас мэдээллийг би бас хуваалцсанаа. Тийм болохоор дараагийнхаа видеон дээр илүү одоо мэдээлэл өгөхийг бодно. За тэгээ өнөөдрийнхээ ингээд видеог өнөөдөр ингээд дуусгая. Тэгээд хэрвээ та нарт сонирхолтой байсан бол лайк дараарай, шеэр хийгээрэй, найзуудтайгаа суулцнаха гэж бодож байна. Хэрвээ та биднээс манай продуктыг сонирхож байгаа, манай брендийг сонирхож байгаа тий биднээс нэг тоогоо байна уу, хоёр тоогоо байна уу, бүтэн сет авмаар байна уу тийм үү? Айл болгоны одоо хэрэгцээ өөр байдаг. Нэг хүнтэй айл байна уу те 10 харуулаа байдаг гэр бүл байна уу мэдээж одоо хэрэгэлдэг тоогоны ч юм бас одоо сайз тийм үү жижиг том олон хэмжээ мэмжээгээд олон янзын юу байгаа. Манай компани болохоор ганцхан одоо гал тоогоны аксессуар болон одоо тоогоор мэрэгчсэн компани байгаа. Манай компани одоо 78 жил энэ бизнесийг хийгээд тэгээ одоо энэ компани маань одоо 78 жил маркет дээр амжилттай яваад одоо ингээд өчнөө олон мянган кастомрууд ганцхан Америкт биш, Канадад биш, бас дэлхийд даяар бүх орнд, бүх Аз, Африк,
Middle East тийм үү Австрал эдэр гээд одоо бүх континент Европ бүх газрууд манах дилэртэй тийм болохоор хаанаас бол хаанаас одоо манай продуктыг худалдаа авах боломж байгаа шүү. Тэгтээ мэдээж одоо бид нэр Монгол бизнесээ дэмжиэд Монгол одоо дилэрээ дэмжиэд манай одоо дилэрийг сонгож та худалдаа авалтаа хийх баха гэдэгт би найдаж байна. Тийм болохоор одоо сүүлийн одоо энэ 2 жил биднийг сонгож ажилласан манай кастомруудаа биднийг одоо сонгож ажилласан манай консалтингуудаа би өөрийнхөө зүгээс одоо өөрөө хамгийн маш өөрийнхөө сэтгэлээсээ баярлаа гэж хэлмээр байна. Яагад вэл энэ одоо хугацаанд биднийг одоо намайг одоо ингэж дилэр болтол нь ингэж дэмжиж биднээс худалдаа авалт хийж бидний одоо мэдээллийг түгээж бид нартай байнгын цуг байж ажиллаж одоо бид нартыг дэмжиж авсан хүмүүстээ яалтчгүй одоо баярлаа гэж хэлэхээс өөр арга байхгүй. Тийм болохоор бид нэр одоо салад мастер одоо салад мастер Монголиа гэдэг Монгол одоо анхны дилер салад мастерийнхаа одоо дилерийнхаа өмнөөс одоо өөрт танарт одоо бүгдэнд нь гүн сэтгэлээс одоо баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд цаашид бас одоо манай Монгол кастомрууд манай дилерийг сонгож худалдаа авалтаа хийхдээ манай дилерийг сонгох баха гэж найдаж байна. За тэгээд би өөрийнхөө жоохон юм богинохан өөрийн түүхээ танарт бас ярьж өглөө. Яагаад энэ бизнесийг сонгосон? Яагаад энэ брендийг сонгосон? Тэгээд яагаад энэ одоо энэ брендтэй миний одоо түүх одоо ингээд холбогдох болсон юм бэ гэдэг жоохон мэдээл өгхийг зорьсон учраас тэгээд одоо өнөөдрийнхээ ингээд видео сонирхолтой байсан бах гэж бодож байна. Хэрвээ асуух, нэмэлт асуух юм байх юм бол та нар бас комментэнд оруулаарай. Би бол social media бол нэлээд active. Манай Instagram байгаа, манай YouTube channel байгаа, манай энэ Facebook page байгаа. Тэгээ мэдээж Salad Master Mongolia гэсэн манай private Монгол одоо customer-уудын манай page байгаа. Тэрэнд бас нэгдэрээ би энэ видеоныхаа доор бас бүх линкүүдийг оруулнаа. Та нар бүгдээрээ орж илүү мэдээлэл бас та нар энэ юунуудаас page-удаас бас авах баха гэж бодчих. За тэгээ дараагийн видео утлаа баяртай. За бая.